Та нар увсгэлээр crush таа дуудуулж үзээлрээ за юу. Бүр амжилттай дайна гээл найрмаар байгаа охин дээр очиод дуулж өгөөрэй. За эх чинь зааж өгье та нарт увсгэлээр шинэ дуу сураарай. Энэ бичлэгийн дараа увсгэлтэй болох болно. Хай, бүгдээрээ сайн уу? Энэ бичлэгийг үзэж байгаа өглөө, өдөр, орой мэнд хүргэе. За, өнөөдөр ямар бичлэг хийх гэж байна вэ? Яагаад монгол хэл өмссөн юм бол яагаад? Өнөөдөр хэдүүлээ crush таа зориулаад увсгэлээр шинэ дуу сурах болно. Энэ дууг олонгуут би эхлээд бичлэгийн үзэнгээ хамт дуулна. Тэгээд дараа нь яах вэ гэхээр энэ үгэн дээр одоо ямар ямар энэ дууны үг нь ямар ямар дууны үгнүүд хэлэгдээд байгаа вэ гэдгийг хамтдаа харах болно. За, эхэлцгээе. Та нар эхлэхэд бэлэн үү? 1 2 3 И. За, энэ болохоор ямар дуу вэ гэхээр "Санаа байна л" гэдэг дуу байхгүй юу? За, бүгдээрээ хамтдаа надтай эхнээс нь дуулнаа. Хэмнэл нь айгу гоё санагдаад байгаа. Айгу хөнгөн мөртлөө нэг гоё. Та нар надтай хамт дуулах юм биш. Мэдэх юм бол хамт дуулаарай. Нүрэн чигээ зүрхэн чичрэнэ. Арайхтай нүднээс залуу харамар санагдана. Ажигтай маран жаргал намайг хүлээгийч хэцэлмэр хайрын хүрсмээр байна. Халиахаар хичээд намайг болох шүү. Одоо ягна. Охин чинь надаас намайг оршиг зүрхэн уулзаад байна. Арайхтай олноос залуу харамар санагдана. Ажигтай одон хүртэл намайг хүлээж хэцэлмэр хайрын хүрсмээр байна. Халиахаар хичээд намайг болох шүү. Одоо ягна. Гоё байгаас тээ. Хөөрхөн байгаас тээ. Та нарт энэ дуу сурчаад crush тай заавал дуулж өгнө шүү за юу. Тэгээ над руу гоё voice бичлэг явуулна штэ. Сайхан чамнаа дасан хэвтэр намайг санаа зовоо зүрхэн хөдөлнө. Арайхтай санаа хормоо санагдана. Ажигтай саран гартал намайг хүлээгийч хэлцэлмэр хайрын хүрсмээр байна. Халиахаар хичээл амал болох шүү. Одоо ягна. Сэвэр чамнаа насан хэвтэр намайг сэтгэл зүрхэн уулзаад байна. Арайхтай сэмэрхэн хоёр харамар санагдана. Ажигтай сэврэн унтал намайг хүлээгийч хэлцэлмэр хайрын хүрсмээр байна. Халиахаар хичээл амал болох шүү. Одоо ягна хайрын хүрсмээр байна. Халиахаар хичээл намайг болох шүү. Одоо ягна халиахаар хичээл намайг болох шүү. Одоо ягна. Одоо ягсаа. Энэ дууг дуулах юм бол гарцаагүй crush чинь чинийх болох болно. За, одоо бүгдээрээ яах вэ гэхээр дууных нь үгийг хамтдаа эхнээс нь харнаа. За, нүүлгэм чамнаа дасан хэвтэр намайг ямар ч хийсэн дассан байна те. Нүүрэн минь чигээ зүрхэн чичирнэ. Нүүр нь улаагаад зүрхэн чичирнэ гэж байгаа. Нүднээс далдуур харамаар санагдана. Ажигтай гэдэг нь болохоор нүднээс далдуур одоо тэр хүн те хараагүй байхад харчмаар санагдаад байгаа байхгүй юу? Тэрийг хэлээд байгаа байхгүй юу? Наран нүднээс харамаар санагдана. Ажигтай наран жаргатал намайг хүлээгийч хилцэлмэр гэдэг нь болохоор нар жаргатал намайг хүлээгийч гэж. Хайрын үгээр хүрснээр байна. Хайрын үгээр хоёлаа ярья л гэдэг шин. Халиахаар хичээд нам л болох шүү. Одоо ягна. Харахаар хичээд байна. Одоо яана л гэж байгаа. За, дараагийнх нь. Охин чамдан дасан хэвтэй намайг дассан байна тий. Оошиг зүрхэн уулзаад байна. Арай хөхтэй. Оошиг гэдэг нь уушиг байхгүй юу? Уушиг зүрхэн уулзаад байна. Арай хөгжилтэй юу? Олноос далдуур харгамаар санагдана. Ажигтай олноод. Нэг олон хүний дунд биш. Олноос нууцаар уулзъя гэж байгаа байхгүй юу? Од нь түгтэл намайг хүлээе гэж хэлцэрлэм хэл хицэл хиц элбэр. Энэ нь болонгуут од түгтэл тэ орой болохоор намайг ингэ хүлээгээрэй гэсэн үг штэ. Хайрын үгээ хүрсмээр байна. Халиахаар чид нам болох шүү одоо ягна. За, тэгээ энэ дууг крашдаа тэгээ сураа заавал дуулж үзүүлээрэй. Хэрвээ тэгэх юм бол тэгэл краш чинь чиний л болж байгаа гэсэн үг шүү дээ. Чи тэгээд энэ дууг сураад крашдаа дуулж өгөх юм бол амжилттай крашаар найрж байгаа гэсэн үг. <laughs> За, тэгээд энэ бичлэгийг дуустал үзсэнд баярлалаа. За, тэгээд дараагийн бичлэгээрээ хамтдаа уулзцгаая. Лайк, subscribe дарахаа мартваа..